Гэсэн цаг болж байна. Би өдөр нэгээс ажилтаа ахгүй юу? Тэгээ би сайхан унтчихсан байхгүй юу? Тэгсэн чинь би мартчихж манай байрны төрөслөгч надад уулын хэлсэн ахгүй юу? Маргааш ингээд 8:30 өнгөрөөгөөд 8:40 үед ингээд паар янзлах гад хүмүүс ирнэ. Одоо халаалт юу байх гээд. Одоо 10 сарын ихний салаалтанд орно шүү дээ манайх ч. Тэгээд манад нөгөө нэг юм төв одоо халаадаг юм гэх юм манай 0 дотор байдаг байхгүй юу? Тэгсэн чинь би ядаж хахад уудлахны өдөө ухаагүй. Зөвхөн дотор уцтай гонцсон. Тэгсэн чинь хүн халагдах шүү. Гинт хар өглөөр хэн манад ирдэг вэ гэж бодсноо. Ирэхэн байхгүй дээ гэснээр нөгөө нэг болсон явдлаас нөгөө айцсан байгаа шүү дээ. Тэгсэн аим бодчихсон. Бодоо суугаад байгаа байхгүй хамгийн амар нь. Бас чи байхгүй ч маахгүй бол хэмбэм бэ гэж асуухгүй. Амар санаатай гэж. Тэгсэн чинь гинт манай хөршиг нэслүү чинь. Манай байрны эзэнний хоолойгаараа тэг би үу яаны нараа хумсан ухлаач байна. Байрны эзний хоолойгаараа тэгсэн чи би гинт санаад хүүрийн нэр парны юу гэдэг чинь хүн ирнэс тэрний баг. Жохон байж байгаа дахиад орж ирнэ гинэ. Яа. Босгоос. Өчтөр нэг ийм кист юу гэдэг вэ ийм юм болсон. Тэгэхгүй бол би нөгөө нэг цонхны тавцсан дээр хамаг юмнуудаа овоолоо тавьчихсан. Тэг манай цонхон гоохгүйсэн ахгүй юу? Тэг одоо л цонх ингээд бүр бүтнээр онгойно. Итэ. Ойлоор гарах гэдэг юм шиг. Хайлтж байгаа ингэж байгаа болж тэгээд. Миний бодлоор л гэхдээ нэг давхарт амьдрах надад амар санагддаг. Цонх мохоо онгойлгоцсон байдсан чинь хүн амьдралд цонход ороод ирүүлээ. Тэг. Михтэн. Тэг өчтөр бас нэг ийм юм болсон. Тэгвэл энэ бас цонхны тавцсан дээр ингээд зөндөө их юм хөлрөөж сахгүй. Одоо л ингээд амьд нэг тэрний алчуур шиг юмнаас бусд нь гаштай гаргаж байгаа сте. Арга болгож байна. Тэгээд би нэгээс ажилтаа орой 8:30 гэж тарах болохоор ер нь бол оройн хоол гэж хийж ижиж амжихгүй байх. Тийм болохоор ер нь бол одоо хоол хийж байна. Тэгээд дээрэс нь одоо хичээлээ хийж байна. Надад маргааш хичээлтэй. Тэгээд энийг хийгээд энийг ямар ч тач хийн ядаж эхлүүлчих гэж бодлоо. Тэгээд дутуу юм хүм байвал хийх хэрэгтэй нөхөх хэрэгтэй юм байна. Нөхөд нэг удаа ялбагш гэсэн болов. Тэгээд эднүүсээ багш нарынхаа өгсөн юм цааснуудыг тэгээд өөрийнхөө хийсэн хичээлийг гэсэн дээр ингээд нөгөө ялгаж юу байхгүй. Хавцнаа хийхгүй бол тань үссэн. Хамгийн ихнийх нь болсон. Лэн талд 4 гэж тэгэхээр чимчгүй. Тэр хуучин хатсан орсон юм. За нэг бичсэн. Болцсон. Энэ бас хийх юм байна. Энэ цог. Нэг хийх юм байна. Энэ хоёрыг хийх юм байна. Windows. Багш чинь. За энэ байна боллоо.
Хийх юмнуудаа хийх юм хийчлээ. Тэгээд тоонор барцыг тавьсан. Тэгээд сайхан зөөлхөн болж байгаа шүл мүл гараад зөндөө удаан буцалчлаа. Амичнэ. Оо. Шошит. Гамиг хийснээр болоод энэ шпинаттай тортилын хийх гэж байна. Тостой шпинаттай тортилын хажиг шиг Одоо хоолоо идчихэд юу яаж вэ? 11 л болох гэж байгаа шүү. Ингээл дэлгүүр орж нэг мерсер гэртээ юм хүм авд юм уу гэж бодож байна. Өөртөө юм хүм. Төрс өдрийн бэлэг гээд манай ажлын картанд мөнгө орж ирсэн. Яг хэдийн хэлэхгүй. Тэгээд за 50 евро орж ирсэн юм аа. Тэгээд тэр болохоор ингээд зөвхөн ингээд энэ регио дотроо буюу ингээд Rhineland Pfalz гэдэг мууж дотроо л ер нь ашиглаж болдог тийм карт. Тэг яг утсын юу нь болохоор Кёлн. Гэтэ яг эндээс гарахаар Франкфуртод ашиглаж болно. Тэрнээс цаашаа болохгүй. Тэгээд тэрийгээр юу яа гэж бодож байна. Юм авъя угаасаа тэр чинь нөгөө бэлэн мөнгө авагдаж болтгүй байхгүй юу? Зөвхөн юм авдаг. Тэгэхээр тэрийг ашиглаад юм хүм аваад авах юм байвал аваад авах юм байхгүй болж байгаа. Тэгээд би угаасаа усап лимонтой ус авмаар байна. Би уус лимонтой газтай ус ер нь байн гуудаг. Тэгээд зүгээр карантины ус уухаар болон зүгээр л энэ тэгтэл би лимонтой ус авмаар байна. Гэрээсээ гараа явж байна. Тэгээд би ингээд дэлгүүр мэлгүүр орч урахаараа ээж автаа хувцаар яриа тэгээд ер нь бол бичлэг гэдэг байхгүй юу? Тэгээд энэ удаад тэгэхгүй. Энэ удаад утастайгаа өөр өөртөө камертайгаа ярина. Ойрч хэллээ зүгээгүй хэдэн бичлэг дараалж маалж. Ер нь ч зүггүй л байгаа л та. Шинэ нойр хөрөхгүй юу агаад Facebook ухаад бичлэг үзчихсэн чинь нэг ах ингээд хөөхтийнхаа бичлэг гэсэн заяа. Хөөхт машинаасаа буугаад ясны ялгаад онгоц байгаа байхгүй чинь за нэг 10 хэдэн жил хичээснэ. Яасан хайбрид хаалгатай болсон гэдэг. Би бас нэг 10 хэдэн жил зүтгэснийх нэг юм хайбрид хаалгатай болсон. Жохо удаа хөдөлгөөнтэй хаалгаагүй юу? Манай хаалга. Хайбрид хаалга. Би бүр амар инээстэй доотлолт нь комментуудыг уншсан чинь өө чи хаалган дээр явж байгаа мó. Би бол одоо бүр автомат хаалгатай юу юутай ч гинөө. Тэгж доотлолт нь нэг хүн бас юу дэлгүүрээс хөргөлттэй болсон. Гэтэ яг тооцоон жоох өндөр гараад гинөө. Манай монголчууд бүр амар хөвгөлтэй. Тэгээд тэгснэ. Нэг их болохоор одоогоор юм байдлаар нэг юм цэнгэлдэг нуруу майжигч батарейтай юу гэхлээ би бас жоохон хөвгтөдөл хэлж байгаа юм шиг. Амар инээчтэй. Манай энэ навд өнөөдрөөс эхлээд 3 хоног бороотой. Тэгээд ер нь бол үеэрлэхтэй үеэрхээр харагдаж байна. Угаасаа өглөө орж исэн бороо харахад нэлээд усрахыг бороос ахгүй юу. Тэгсэн чинь нэлээд үеэрлэх шинжтэй надад бол санагдаж байна. Ягаад гэвэл одоо ингээд замууд дээр нь ус мус аль үжиний одоо тогтоод эхэлчихэж байгаа байхгүй юу. Манай энэ чинь бас тэгэл үеэрлээ тэгэл зам маа хааж магаад балыг навдаг шүү дээ. Уулын дундор алхаж байгаа юм шиг харагдаж байна. Арч мартлыг харсан. Энэ хойно харагдаж байгаа кик гэдэг дэлгүүр ороод төрсөж жоохо бонусыг ашиглаад тэгээд нэмгэрсэр юм агаад 15 евро 25 цент болсон. Тэгээд юу авснаа бас харуулнаа. Одоо доошоо алд дэлгэл 2 орж нэг хүнс мөрсөн надад авах хэрэгтэй юм юу байгаа блэ. Ямарч умлын тусал аавна. Тэгээд харж агаад юм авцгаая. Тэгээ аалдын ороод юм хүм аваад 16 орчим евроор юм авсан. Тэгээд хөрх юм нөгөө нэг гурвалжин кимбаб бабл tea 2 авсан. Тэгээд тэрийг шууд идэх гэсэн болохоор харуулахгүй гээд одоо харуулчих гээд харуулсан баггүй юу. Тэгсэн чинь миний мик ажиллаагүй. Тэгээд амар сонин дуураад тэг бичлэг
гэсэн чинь дуугүй хийгдсэн байна. Тэгээ энэ кимбаб ямартай ч өнөөдөр хугацаанд дуусна гэд 30% хэмнэрсэн бахна. Энэ кимбабнаас авсан тэр тухай мухагаа л яриад ах шиг байна. Цагт авчихсан учраас гэс гэрээрээ оруулж цүнхээ тавьчаад би бас нэг ийм уухам авсан. Би тэгээ нөгөө ойрын үед нөгөө 7 хоног чадаж доороо иж 2 удаа гэмүү дасгал хийж байгаа. Тэгээд одоо ажил руугаа. Манай ажлах намайг ямар ч хэлгүй дээ. Дан юугаар явдаг болох лифтээр явдаг болох. Ашиглах чинь лифт байгаа гэдэг энэ байранд ажилтдаг амьдардаг бүх хүмүүс лифт ашиглахгүй шатлаж шатлал нь лифтний ирэг яаж байж байгаа. За дөнгөж сая ажиллаа тараад гэртээ ороод ирсэн. Тэг өдрийн ямартаа ч харуулсан 3 юм байгаа шүү дээ нөгөө нэг уурагтай шоколадтай сүв тэгэн гудлаа гурвалжингийн бабл тий 3-ыг ямартаа ч авсан. Тэгээд энэ дандаа удаг лимонтой ус. Лимонтой тэг газтай. За тэг 2 шив банан, маргааш нэг мэднэ. Нэг нь хизээч мэднэ. Тэмдраад 1 евро болсон харагдчих. Тэний юм хөмсгний харандаа Альдигаас авсан. За ийм цэцгийн вар авсан. За тэгээд бас ийм усны эрзээ авсан. Тэгээд ийм хүүхдийн юу авсан маргааш идэ гэж бодоод хатаасан жимс гэх юм уу. За тэгээд ийм нүүрний маск авсан. За тэгээ бас хямдарсан бахаар шоколад авсан. Өө энэ цагааныг авсан шийд. За тэгээд би Монголд аав ээж илэртэйгээ зураг авахсан. Тэрийг хийх гэдэг нэг жааз авсан. Манай гал хамгаалагчны батарейн дууссан тэрэндээ хийх гэдэг ингэ авсан. За тэгээд угаасаа гэрт байхад бас зүгээр гэж бодоод энэ скотч авсан. За тийм хайр кур одоо юу гэх юм бэ энэ болохоор ингээд 5 юм гэсэн заяа ангижруулагч маск тэгээд одоо ингээд өсний үзүүр яадаг флюид гэдэг одоо юу гэдэг бол тэгээд серум тэгээд шүний флэгэ гэдэг тэнгуудлаа энэ нь болохоор хүчтэй өөрт одоо эмчилэн янзлан тэгэнгуудлаа өнгө барина тэгээд тэнгуудлаа энэ нөгөө нэг одоо өсний үзүүр салаалтанд эсрэг тэгэнгуудлаа гялалзуулан тэгээд яа нэг юм уу. За нэг юм уу. Энд өөр юм байна уу? За тэгээд энэ нэг цамц шиг юм авсан. Оо энэ яг уудлан тал. Энэ зүгээр л юм тулгай. Авсан. Тэг. Тийм байна. Тэгээ маргааш хичээлдээ болохоор үүргэвчээ үрч явна гэж бодоод одоо шууд юмудаа үүргэвчээ хийчихье. Энэ бас маргааш идэнэ. Мачи. Кинала. Энэ чинь маргааш сургалт хийдэг. За тэгээ одоо өрөөний хоолыг идээд өдрийн орчтой олмоос нь хоолноос нь үлдсэн. Тэрийг иднэ. Хоол идчихэд нөгөө төвсөндөө дүрхсэн. Тэгээ ингээ өнөөдөр авсан маска тавиад унтахсахтаа бэлтгэж байна. Тэгээд